Америкийн эрдэмтэд хүний гарыг 100% орлож чадах хиймэл гарыг бүтээсэн байна. За Америкийн батлан хамгаалахын технологийн хүрээлэнгийн эрдэмтэд маш өндөр түвшинд бүтээгдсэн хиймэл гарыг бүтээж чаджээ. За энэ протезийн онцлог бол хүний гартаа нилээд ижил буюу хүн гараараа ямар нэгэн биетэд хүрэхэд тухайн биетийн гадаргуу, хатуу зөөлөн, халуун хүйтэн гихмит бүгдийг нь мэдэрдэгтэй адилхан мэдрэмж өгдөг гэдгээрээ онцлогтой хүний гарыг 100% орлож чадах юм гар болсон гэж зохион бүтээгч нь ярьж байна. За бүтцийг нь тайлбарлал протезийн хурууны үзүүрт электрод цоорлуулсан. За шин төрлийн энэ протезийг 28 настай гаргүй өвчтөнд зориулсан байна. За эхний туршилтаар зохион бүтээгчид протез гартаа өвчний нүдийг аниулаад хурууных нь үзүүрт хүрч мэдэрч байгаа эсхийг нь шалгасан байна. Туршилтын үр дүнд протез хүрч байгаа тухайн зүйлээ 100% мэдэрч байгааг нь тогтоосон байна. За түүнээс гадна судлаачид өвчтөнд хиллүүгээр нэгэн зэрэг 2-3 эд зүйлийг давхардуулан гарт нь хөрөхөд өвчтөнд шууд мэдэрсэн учраас протезийг хүний жинхэнэ гартаа бараг ижил төвчөнд хийгцэн гэж ингэж тайлбарлаж байна. За протез хамгийн өндөр технологи ашиглаж хийгцэн учраас өвчтөнд тархиараа хиймэл гараа удирдах боломжтой гэж зохион бүтээгчид нь ярьж байгаа юм а. Шин төрлийн протезийг гаргүй болоод 10 жил болж байгаа цэрэг залуу зориулан бүтээсэн байна.